Энэхүү подкастуудаараа гэмт хэрэг, болсон явдал, сэтгцийн гаж үйлдэлүүдээс үүдэлтэй хүн амины хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтгэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадaltaй болохоор жирэмсэн эхчүүд сэтгэл санаа докторгүй байгаа үедээ мөн 18-аас доош насныхан сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хувь хүний сонголт учраас хэрв сонсох явцад контентын ярианы агуулгаас болж сэтгэл санаа тавгуурхвал таныг сонсгоо зогсоогоорой гэж зөвлөе. Crime Station Podcast. Сайн байцгаана уу сонсогчдоо. Подкастынхаа энэ удаагийн дугаараар та бүхэнд маш сонирхолтой, тэгээ маш нууцлаг Тэг гарчгнаас бол та бүхэн харсан бах Netflix дээр кино болж хийгдсэн The Watcher гэд киноны одоо бодит түүхийг өнөөдөр ярахаар би бэлдсэн байна. За нууцлаг гэхээс илүү надад бол нэг бодлын нэлээд тийм аимшигтай санагцсан. За тэгэхээр үзсэн хүмүүс бол мэдээж байгаа бах. Энэхүү киног бодит амьдралаас сэдвэлж бүтээсэн бөгөөд 2014 онд New Jersey-д нэгэн гэр бүл 1.3 сая доллараар маш гоё тийм тансаг байр худалдаж аваад нүүж орсныхон дараачаас эхлээд хин гэдг нь мэддэхгүй хүнээс маш аимшигтай сүрдүүлгийн цахианууд ирж хаанаас одоо энэ бүгдийг ажиглаад байгааг бол мэдэж чадахгүй эцэстээ айцсаасаа олж өөрсдөө ч гэсэн тухайн одоо байшиндаа амьдарч чадхааргүй болсон тийм үйл явдал байгаа. За 14 оноос хойш болсон энэ явдлын талаарх мэдээлэл амнаас ам дамжин яригдаж одоо хүртэл захааг бол хэн бичснийг нь олж чадаагүй нууц хിവэрэ үлдсэн байгаа. Доктор арзайлгамаар хэргийг би бол өнөөдөр ингээд ярьж өгөхөөр бэлэн болсон сууж байна. За тэрнээс гадна энэ хэрэг бол 60, 70, 80 оны хэрэг биш. Бүр одоогоос 9 жилийн өмнө болсон. Тэг хэрэгт нь баригдаагүй гэж бодохоор бүрч одоо юу санагдсан байгаа. За тэгэхээр кофего уух нь уугаад, тухалж суух нь суугаад, гэрээ цэвэрлэх хоолоо хийх нь хийгээд өнөөдрийн дугаараа эхлүүлцгээе. 2014 оны 6 сард Derek Brodus болон эхнэр болох Maria Brodus хоёр өөрсдийн 3 хүүхдийн хамт ол шинэ авсан байрлуугаа нүүхээр бэлтжсэн байна. За энэ хүү худалдаж авсан байшин нь бол New Jersey-гийн Westfield-д байх Boulevard 657 гэсэн 6 унтлахын өрөөтэй хаусыг бол эдний гэр бүл 1.3 сая ам доллараар худалдаж авсан юм байна. За энэ хаус бол тэдний хувьд мөрөөдөл ихэн байшин байсан. Үүнээс гадна гэрийн эцэгтэй Мариагийнх нь төрж өссөн байшингаас хэдхэн блокийн зайтай оршдог. Тэгснээ бүр одоо Америкта энэ суурь нь аюулгүй үзүүлэлт дээрээ нэлээд тээгүүрт ордог маш тайван газар гэж ойлгож байна. За тэгээ энэ байрыг худалдаж авснаас нь 3 хоногийн дараа буюу бараг одоо Brothers гэр бүлийнхэн нүүж орж амжаагүй байх үеэр нь байшингийнх нь гадаах одоо шуудангийн хайрцаг дотор нь захиа ирсэн байсан. Доктоных нь гадна талд шин эзэнт гэд гараараа бичсэн. За тэгээ тухайн захиан дээр юу бичсэн байсан бэ гэхээр Boulevard 657-гийн эрхэм хүндэт шин эзэнт тавтай морилно уу? Та нар гэхдээ яаж аваад энд ирч вэ? Boulevard 657 таныг дотоод хүчээрээ өөртөө татчихв. Энэ байшин хэдэн 10 жилийн туршид бидний өмч байсаар ирсэн бөгөөд удахгүй 110 жилийнхэн ой тохиох гэж байна. Тэр мөчийг хүлээх болон энэ байшинг харж хандах үүргийг би хүлээсэн хүн. Миний өвөө 1920 онд энэ байшинг харж, харин аав минь 1960 онд хараад, харин одоо би харж хандах цаг нь болсон. Би хин юм бэ гэж үү? Boulevard 657 дугаар байшингийн урдуур өдөрт хэдэн зуун машин явж өнгөрдөг. Тэгэхээр тэр дунд би байж ч магадгүй. Тэгээд байшингийнхаа бүхэл цонхоор гадагшаа ажиглаад бүх хүнийг ажиглаарай. Би тэдний дунд ч байж магадгүй. Танаа хүүхдүүдтэй юм бэлээ? Би тэднийг харсан. 3 хүүхдээсэн. Миний хүссэнчлэн байшинг залуу цусаар дүүргэсэн юм уу? Надад л сайн хэрэг болж. Гэр бүлийн гишүүд чинь олшроод хуучин байшин чинь хитрхи багтаад байсан юм уу? Эсвэл надад 3 хүүхдээ авчрыг гэж бодсон юм уу? Тэдний нэрийг нь мэддэг болохоро дуудаад надад зураг зураад өгөөч ээ гэж хэлнэ гэж
бичсэн байсан. За тэгээд хамгийн доор нь The Watcher гэд өөрийнхөө одоо nickname болгоод бичсэн байсан. За тэгэхээр ийм дотор арзалахсан захаа хүлээж авсан хинч ер нь бол шууд бол эвгүйцэн штэ. Энэ захаа бичсэн хүн өөрийгөө энэ байрны хамгаалагч, өмчлөгч гэж боддгийг нь бичсэн зүйлээс нь харж болохоор байгаа. За тэгээ ийм захаа хүлээж авсан Brodus-ийн одоо гэр бүлийнхэн бол эхлээд шууд л байшинг зарсан хүмүүстэй буюу одоо урдны эзэмшигч John Woods болон Andrea Woods хоёртай уулзахаар алсан юм. Тэгсэн чинь тэр хоёр хүн болохоор Boulevard 657 дугаар байшинд сүүлийн 23 жил амьдрахдаа яг нүүж гарахаас л хитгэх хоногийн өмнө нэг захаа хүлээж авсан гэдгийг хэлсэн юм. Тэгээ 23 жил амьдрсан гэхэд байшинг нь хин нэгэн хүн ажиглаад байгаа ч юм уу эсвэл одоо хин нэгэн сток хийж мөшөгжсэн ямар ч зүйл байгаагүй тийм болохоор баг хаалгач ингээд цоочлолгүй одоо байдаг байсан гэдгийг ол ярьсан. Тэгээ тэр нүүхээс өмнө хүлээж авсан захаа нэг тийм утгагүйч гэмээр хачин юм бичсэн бахаар нь нэг тоож авч хэлэлцээгүй баг юу бичсэнийг ч одоо санахгүй байна зүгээр л шууд хайцсан гэж хэлсэн ма. Яг энэ Woods-ийн гэр бүлийнхэн худлаа ярьсан байж ч болно. Хэдийгээр яг өөрсдөө биш, үл хөдлөхийн зуучлалаар дамжуулж зарсан ч гэсэн, байшинг нь бол хин нэгэн ажиглаад бүр ингээд байж сууж чадхаа байгаад эцэст нь зарах санал гаргасан байхыг бол хинч өгөөсөхгүй. Ямартай ч одоо бүх зүйлийг таснуугаад энэ байшинг одоо өөр хүнд зарчлах юм бол биднэрт бусад зүйлс нь хамаагүй гэж бодоод үл хөдлөхийн зууч нь бүр энэ одоо байраа учир зүггүй магтаад өөр бас энэ байшинг авъя гэж сонирхсон маш олон хүмүүс байхад Brodus-ийн одоо гэр бүлийнхэн баг одоо алаан дундаас энэ байшинг бол авч чадсан тийм гэр бүл юм бэлээ. За хэдийгээр Woods-ийн гэр бүлийг хүмүүс худлаа ярьж агаад байшингаа зараад санаа намарсан гэж хардчихсэн ч гэсэн яа харахгүй тэгээд Brodus-ийн одоо гэр бүлийнхэнтэй хамт нөгөө хачин захааг авснаас хойшол цагдаа дээр очихор болсон юм билээ. За тэгээ цагдаагийн газраас хамгийн түрүүн энэ ирсэн захааны талаарх мэдээллийг өөр ямар ч хүнд тэний ялангуяа ингээд хөршийнхөө ямар ч одоо айлд задалж ярихгүй байх үүргийг бол өгсөн юм билээ. Учир нь гэх юм бол тэдний ойр орчмын бүхэл хөршүүдээс хин нэг нь энэ захааг биччихэж магадгүй учраас хин гэдг нь мэдэгдээгүй байгаа үед бүх хүнийг сэчгтэн гэж үзчихсэн байгаа. За энэ явдлаас 2-7 өдрийн дараа буюу Brodus-ийн гэр бүлийнхэн бас л одоо хараахан нүүж орж амжаагүй байх үеэр тэдний шуудангийн хайрцагт ахад л захаа ирчихсэн байсан. Хамгийн сэжигэн нь энэ хоёр дахь захаанда нөгөө хүн гэр бүлийнхнийхэн талаар илүү их детал ихтэй мэдээлэл биччихсэн байсан. Гэр бүлийн гишүүдийнхэн нэрийг бичсэн. Гэхдээ зарим ихийг нь бол алдаатай бичсэн байсан. Тэгснээ хүүхдүүдийнх нь төрсэн он сарынх нь одоо дарааллыг тэг бүр гэр дотроо дууддаг нэрнүүдийг нь хүртэл мэдсэн байсан. За тэдний хамгийн том охин нь байшингийн үүдний танхим хэсэгт зургийн одоо энэ модон тавиур тавьсан зураг зурж ирснийг нь хүртэл харсан. Тэгснээ тэр охин чинь гэр бүлийнхээ ганц зураач нь юм уу гэд бичсэн байсан. За энэ бүхнээс хамгийн дотор арзаалагмар байсан нь тэр хүүхдүүдийнх нь одоо гертэ дууддаг нэрийг нь мэдсэн байсан явдал хаанаас харсан хизээ сонссон нь одоо мэддэхгүй тэр шин авсан байшинд нүүж ороагүй байсан гэхээр хэцэгхэн одоо тэр байшиндаа байж байгаа л буцаад явсан байгаа штэ. Тэрхүү хооронд ингээд бүх зүйлийг нэг бүрчлэн мэдэж авчаад та нарыг ажиглаж байгаа шүү гэсэн мессеж явуулаад ахаар ер нь бол хэний ч ингээд сэтгэлзүүд бол маш хүнд дарамт учрна. За ерөнхийдөө бол бид нар ингээд хүүхдүүдээ гэрт дотроо бүтэн нэрээр нь гэхээсээ илүү одоо бүур ингээд багаас нь дуудаад сурцсан нэр гэж бол ер нь байдэн штэ. Тэгсэн чинь тэр нэрийг нь хүртэл ингээд мэдчихэд бичгийн алдаатай нэрүүдийг нь захаан дээр бичээд явуулсан байсан нь дотор өөрхмээр санагдсан. За тэгээ энэ хоёр дахь захаан дээр өөр юу бичигдсэн байсан талаар бол ярий. Энэ байшин хэдэн 10 жил залуу цус үзэлгүй уджээ. Хатгалсан бүх нууцыг нь одоо хүртэл олж амжаагүй л байна уу? Залуу цус байшингийн зойронд орж тоглохгүй байна уу? Эсвэл өөртөө тийшээ явахаас айгаад байна гэж юу? Би лав тэдний оронд байсан бол айхал байсан. Яагаад гэвэл зойрны хэсэг байшингийн бүх хэсгээс нь дэндүү хол. Та нар дээд давхарт байх үед зойрны хэсгээс тэднэрийн орилж байгаа чимээ угаасаа сонсогдохгүй.
тэд нар мансард хэсэгт унтах уу? Эсвэл та нар бүгдээрээ хоёр давхарт унтах уу? Хиний унтлахын өрөө нь гадагшаа шууд гудамж руу харсан цонхтой вэ? Та нарыг нүүж орсны дараа би гихтээ мэдээд авчин л та. Тэгээд илүү сайн төлөвлөгөөг би гаргаж чадна. За ингээд хоёр дахь захианд бүрч аимшигтай байсныг та сонслоо. Энэ захиаг авснаас хойш Броросын гэр бүлийнхэн хүүхдүүдээ одоо шин авсан байранда бол авчрахгүй ахар шийдсэн. Иннээс гадна нөөх төлөвлөгөөт өдрөө бүр ингээд хойшлуулахар шийдсэн билээ. За ингээд энэ явдлаас хойш хэдэн 7 хоногийн дараа 3 дахь захиа тетэнд ирсэн байгаа. Түүн дээр нь та нар хаач чуа Boulevard 657 та нарыг санджийн гэж бичсэн байсан. За тэгээ энэ захиа бичээд байгаа хүн хүүхдүүдийг нь залуу цус буюу одоо young blood гэд хэлээд байгаа. За энгийн үед одоо арай ийм ахмад насны хүн залуухан хүнийг хараад одоо эд одоо сайхан ангаал халуун насн дээрээ явж байгаа нас залуу цус шингэн гэл ер нь бол ярьдээ штэ. Яг тэрэн шиг одоо хэлэх юм бол залуу цус гэдэг энэ үг нь бол уг нь энгийн тийм кул сонсогддог ч гэсэн захаа бичээд байгаа хүн одоо Броросын гэр бүлийн 3 хүүхдийг залуу цус гэж бичсэн нь шал өөр утгыг бол илэрхийлж байгаа. Нэг тийм одоо алхыг сүрдүүлээд байгаа юм шиг дотор ар замаар утгатай болгочихсон ба. За ингээд тухайн 2014 оны сүүл болсон Броросын гэр бүлийнхний авсан шин байрыг ажиглаад захаа бичээд байгаа хүнийг хин гэдгийг нь хайж олох цагдаа нарын одоо нарийн мөрдлийн ажилт гисэн гацсан байдалтай болсон юм билээ. Захиан дээр нь бол хурууныхээ алдаагүй ямар нэг захианы дугаар номерч гэх зүйл ерөөсөө байгаагүй. Тэгээ хамгийн гол нь бол шуудангийн хайрцагт захааг аваачиж хийж яхайг харсан гэх ямарч одоо гэрч байгаагүй. Ядчаахад байшин саяхан авсан хүмүүс одоо мөрөөдлийнхөө байшин авлаа гэд баярлж исэн чинь ийм сэжгийн одоо утга агуулх бүхий захианууд аваад эхэлсэн болохоор сүулдэ бүр стресст ороод сэтгэл санааны хувьд бол асар хүнд дарамттан дунсан байгаа. Дэрик бүр сэтгэлийн хямралд орчихсон. Эхнэр Мариагийнхан сэтгэл зүйч бол түүнийг бүр PTSD-тэй болцсон байна гэдгийг нь ч хэлсэн байгаа. Аль аль нь бол их бага хэмжээгээр параноятай болцсон. Өдөр тутмынхаа амьдралд энэ бүхэн нь маш их дарамт чахалт авчирч байсан байгаа. Анхны захаа хүлээж авснаас хагас жилийн дараа тэд авсан байшингаа зарыг гэсэн шийдэлд хүрсэн юм байна. Тэгээд ойр орчмоор нь тарсан хов живнээс болоод байшинг нь авах хүмүүс ч ерөнхийдөө алдхоо байлсан. Тэгээд эцэст нь өөдсийн гэр бүлийнхнийг өөртөө одоо амьдарч ах үеэрээ хүлээж авч исэн тэр зандлхийллийн захаануудын талаар яриаггүй бидэнд ингээд байшингаа зарсан гэж шүүхэд хүртэл өгсөн юм байна. За энэ хүү мэдээллийг орон нутгийн нэг сурвалжлагч олж мэдснээс гадна загтлын одоо хэсгийг ч гэсэн олж унших боломж олцсон юм билэ. Ингээд тухайн одоо хэсэгхэн газар тарсан ховжив явын явсаар уулс даяар тарсан сенсац мэдээлэл болж зурагт медиа тухайн одоо Boulevard 657 дугаар байшинг бол байнга шаху бүчиж уламж өргөн хүрээг хамарсан асуудал болж эхэлсэн юм. За асуудал хэдий одоо мужаас муж дамжиж олны сонорт хүрчээсэн ч гэсэн гол нь энэ байшин маань зарагдахгүй байсан болохоор эцтэй бүр одоо аргаа барж байшинг бүхлээр нь нураагаад ахад шинээр ингээд барилга барьж чадах тэгээ бүр хоёр айлын одоо байр болгоод зас жанзалж чадах хүнд зарах талаарч ер нь бол бодож эхэлсэн ба. Хоёр айлын байшин болгоод зас жанзлах талаар тэд тухайн суурингийнхаа одоо хороолол төлөвлөлтийн захиргаанд нь хандсан боловч харамсалтай нь татгалцсан хайраа хүлээж авсан. Тэдний эзэмшлийн талбайд хоёр айлын байшин барих нь бол стандартад нийцэхгүй байсан учраас ийм шийдвэр гаргасан юм билээ. Яг Америкийн гэмт хэргийн кейсүүдийг та бүхэн сонсч исэн бол гэмт хэрэг олныг одоо сэртгэлгсэн аллаг гарсны дараа тэгээд одоо ялангуяа ингээд цочид буудлууд бол олон чуудаа ингээд шинжилгэл засвар хийгээд шин нэртэй болоод цаашаад ингээд үйл ажиллагаагаа явуулж исэн түүхүүдийг бол сонссон бах. Яг тэрний жишгээр эдний гэр бүл бол авсан байшингаа сэргээн засварлаад зарчих юм бол болох байхаа гэж шийдсэн эцсийн арга нь л энэ байсан байна. За гисэн хэдэж хотхны зохион байгуулалт тэгээд дүрм журмын дагуу ойр ойрхон одоо жижиг хоёр байрлах барих боломжгүй гэж үтчихсэн юм лээ. Ялангуяа эхнэр Мария нь бол маш их сэтгэлээр унжисан. Тэр энэ хотод өөрөө төрж өссөн. Бүр хитгэн одоо блокийн цаана төрсөн гэрн байдаг байсан. Тэгээ буцаж эндээ ирээд
одоо хүүхдүүдээ эндээ өсгөнө гэж утсан ч ийм хар дарсан зүүт шиг үйл явдал одоо биднийг нөмөрнө гэж даанч мэдсэнгүй. Бид нар энэ бүх хугацаанд ямар их сэтгэл зүйн дарамт хүлээж авсныг хинч ойлгохгүй. Эцэст нь олвол бид бүхнийг анзаарлахгүй. Энэ байшин л бол бүх хүний одоо ингээ анхаарал төвлөрөөд энэ байшин одоо бусад хүний хувьд илүү чухал. Тэгээд илүү их анхаарлыг нь татах болсон нь харамсалтай байна гэж ярьсан байна. Тэгээд дараа нь 2018 онд Westfield-ийн хот төлөвлөлтийн зөвлөлөөс Boulevard 657-гийн ойр орчмоор газар хуваарлаж, хувааж эзэмшихийг хүлээн зөвшөөрсөн. За энэ зүйлээс нь харахаар яг нэг одоо Brothers-ийн гэр бүлийнхнийг энэ байшинд нүүж ирэхийг бусад одоо бүх өршийн айлууд нийтээрээ хүлээн зөвшөөрөхгүй дургуутсан маягтай байсныг харуулж байгаа юм шиг үйл явдал бол өрнсөн. Эднийх л биш шүү. Ийм айлтай л хөрш зэргэлтээ одоо амьдрмааргүй байна гэж байгаа юм шиг өөрсдийг нь шинчлэл хийхийг зөвшөөрөхгүй байж, өөр газар ингээд хуваарлаад эхэлж байгаа нь бас л сэжигтэй байсан. За тэгээд байшин худалдаж авснаас нь 2 жилийн дараа буюу 2016 онд байшинг нь түрээслэх хүсэлтэй хүн бол гарч ирсэн байлээ. Тэр гэр бүл нь бол 2 том нохотой, тэгээ том болсон хүүхдүүдтэй. Тэгээ хөөрхи минь ингээд хэрвээ одоо түрээслэж байгаа гэр бүлийнхэнд сүрдүүлгийн захаа хэрэг очих юм бол байшингаас нүүж гарна гэдгийг бол хүлээн зөвшөөрсөн заалтыг хүртэл ингээд түрээсийн гэрэн дээрээ бол тусгаж оруулж өгсөн байгаа. Тэгээ 2007 оны дараа гайтай нөгөө захаа ахад л одоо тэр гэрт очсон байгаа. Тэгснээ захааных нь гарчих нь бузар харгас Дерек болон түүний эхнэр Мария Нарт гэсэн тим гарчихтай. Тэгээ тэр захаан дээр нь энэ байшин таны дайралтыг даван туулж чадах чинээгээрээ тисч дэмжигч хүчтэй армийнхан хаалгыг нь бат хааж хамгаалж зогссон. Boulevard-ийн цэргүүд миний тушаалаар 657 Boulevard-ийн амин сүнсийг аварсан. Бүх ажиглагчид та амжилт хүсье. Магадгүй машины осол, магадгүй гал, магадгүй хизээч арилдаггүй, өдөр ирэх тусам өвдөж шаналдаг өвчин, магадгүй тижээдэг амтны чинь нууцлаг үхэл, хамгийн хайртай нэгний чинь гинтийн үхэл, онгоцны осол, машин эсвэл дугуйтайгаа мөргөлдөж яс чинь хугарах. Та нарыг энэ байшин жигшдэг. Тэгээд Watcher энэ бүхний эцэст ялдаг. За бүр ийм үхтээ бараг одоо хараагаа даа мүү гэмээр захаа ирсэн байсан. Бараг л одоо гинтийн ямар нэг зүйл тохиолдох юм бол Brothers-ийн гэр бүлийнхэн нөгөө одоо хараал нь биелж гин гэж бодогдохоор сэтгэл санааны асар хүнд дайралт хийсэн ийм захааг ажиглахад бол анхны одоо захаа явуулж исэн цагаас хойш бичих тусмаа ингээд улам аимшигтай, улам их ингээд сэтгцэд хүчтэй нөлөөлж болохоор зүйлс бичдэг болсон гэж харагдчихаг. За тэгээд хөрхи нөгөө түрээслүүлэгчд рүү биш, харин байрны эзэн лүү чиглэлсэн ийм захаа ирсэн болохоор түрээслэхэд зогсоё гэж бол зүрхлээгүй. Ямартаач эхний асаа арга хэмжээ гэх юм бол түрээслэж байгаа айл нь байшингийн энд тэнд хяналтын тусгай камер тавиа гэдгийг бол хүлээн зөвшөөрсөн юм билээ. Ингээд мэдээж хин энд тэндээс ажиглалт хийжээж болох уу? Тэгээд хин гол нь шуудангийн хайрцаганд цахаа хийгээд байна гэдгийг камераар ажиглахаар авсан юм билээ. За ингээд хамгийн ихний сэжигтэн бол The Gamer буюу компьютерийн тоглоом их тоглолтог нэг залуу байгаа. Нэг орой 11 цагийн үеэр хоёр мөрдөгч бол Boulevard 657 хавиар ажиглалт хийгээд явж ах үеэр нь нэг сэжиг бүхий машин байшингийн гадаа ирээ зогссон ба. За энэ машин нь ойролцоохон амьдардаг нэг залуухан эмэгтэй машин байж таарсан. Тэгээд найз залуугийнх нь гэр нь 657 Boulevard-тай нэг гудамд байдаг болохоор тэднийд ирж байгаа гэснээ. Найд залуу нь компьютер дээр нэлээн тийм дарк төрлийн тоглоомууд тоглолдог гэдгийг нь бол хэлсэн байлээ. Тэгээд мөрдөгчдийн санджаагаар бол тэр хэлсэн тоглоомын дунд нь нэг The Watcher гэд тийм дүр байдгаа гэж хэлсэн байлээ. Тиймээс цагдаа нар нөгөө эрэгтэйг бол дуудаж байцаалт авахар болсон ч гэсэн тухайн залуу нь бол ирээгүй. Учир нь бол мөрдөгчд яг тэр эрэгтэйг ямар нэг зүйлд сэжиглээд тэр нотлох байрамд олж чадаагүй учраас цагдаагийн газарт ир гэж шаардах эрх бол байгаагүй.
Тиймээс тэр эрэхтэй ерөөсөө мэдүүлэг өгөөгүй юм билээ. Тэгээ сая бол би хэлчихсэн мөрдөгчд the watcher гэсэн дүр байдаг гэж хэлсэн билүү яалаа. Ямартай ч одоо санжаагаар бол тухайн залуу тоглохтой нэг тийм дүрд орж тоглолтог гэдгийг найз охин нь хэлсэн гэж ярьсан. Тэгэхээр яг ингээд 100% баталгаатай мэдээлэл бол биш болж таарч байгаа. Тэгээ өөр бас нэг The Witcher гэд тоглоом бас байт юм байна л та. Тэрийг нь ингээд буруу сонсоод Watcher гэд ойлгоцсон байх гэж одоо тоглоом мэдэх хүмүүс бол ярьчихсан. Тэгэхээр дараагийн нэг сэжигтэн болсон хүн бол Michael Langford гэд залуу байгаа. За энэ хүнийг ойр орчмын хөршүүд нь Brothers-ийн одоо гэр бүлийн анхны захаа хүлээж авсныхан дараахан ойролцоох нэг тийм шорлогны газар явж байгаа хэрэг нь харсан гэх хүмүүс гарч ирсэн юм билээ. Тэгээд Boulevard 657-ийн хажууханд 90 настай ээжтэйгээ хамт амьдардаг залуу юм билээ. Энэ эртэй хөгшин 60 гарсан хид хитэн хүүхдүүдтэйгээ хамт тэр байшинда амьдардаг болж таарсан. За хэдийгээр бусад хөршүүд нь энэ айлыг маш сонин хүмүүс гэж ярьдаг ч гэсэн хин нэгэнд хор учруулахар хүмүүс биш гэж бодд юм билээ. Тэгээ бүр 1960 оноос хойш бараг 60-ад жил амьдарсан. Тэгээ эннээс нь ингээд ухаад ойлгох юм бол нөгөө захаа бичдэг хүн манай аав 60-ад оноос хойш эхлэн энэ байшинг харж хамгаалж исэн гэд бичсэн байсан штэ. Тэгээ аав нь бол анхны тэр занл хийсэн захаа очсноос 12 жилийн өмнө насарсан юм байна. Тэгэхээр бас дахиан дээр бичсэн байсанчлан одоо энэ байшинг би харж хандах цаг нь ирсэн гэсэнтэй нь яг таарчаад байна. Тэгээ бас дээр нь ядчихад энэ Langford гэд хүн шинээр одоо хүн ойр хавьд нь нүүж ирэхээр сонин зан авираараа дандаа ингээд айлгадаг байсан. Байшинлуун явж очисноо цанхоор нь дотгошоо одоо өнгийж хараал. Тэгснэ хамгийн их одоо магтлалыг баталж исэн зүйл нь юу байсан гэхээр яг одоо Langford-ийн гэр дотроос Boulevard 657-ийн гэр нь бол яг ингээд алган дээр тавьсан юм шиг тод харагддаг ганц байшин нээсэн билээ. Тэгээ ямар сайндаа охин нь ингээд зураг зурж исэн чинь тэрийг нь харах бол боломжтой ганц байр гэхээр Langford-ийн байшин болж таарсан. Тэг яг эхний одоо занл хийлсэн захаа оцсны дараа энэ Langford гэд хүнээс бол цагдаа нар мэдүүлэг авсан байлээ. Тэгсэн чинь би энэ захааг бичсэн хүн бишээ. Тэгэд ч одоо наад зүйл хийх талаар надад мэдэх зүйл огт байхгүй гэж хэлсэн юм. За энэ хэрэгтэй холбоотой одоо нотлох баримтыг цагдаа нар уг нь олсон байлээ. Хоёр дахь захаа очихоос өмнө энэ хүнээс бол яриа авчихсан болохоор дараагийн захаагаа бичихтэй болгоомжгүй хандсан. Тэгээ ядчихад тухайн одоо районы оршин суугчдын ихэнх нь бол энэ захааг Langford явуулж байгаа хаа гэж хардчихсан ч гэсэн яг бүр ингээд дотны одоо мэддэг хүмүүс нь бол түүнийг захитал бичих чадваргүй гэсэн зүйлийг ярьсан байлээ. Тэгээ бүр Brothers-ийн одоо гэр бүлийнхэн цагдаагийнхантай хамтарч агаад Langford руу байшингаа одоо нураахж байгаа талаар захаа үртэл бичээд буцаж одоо ямар нэг хариу ирэх нүү гэж хүлээсэн ч гэсэн хариу цогтол бол юусэн ирээгүй. Хамгийн байх магадaltaй хүнийг Langford гэж бодоод ирсэн захаануудаас тэд нэг эмгтэй хүний DNA олсныгоо Langford-ийн эгч Abby гэх хүн нь одоо The Watcher байж магадгүй юм байна гэж бодоод Abby-гийн одоо хэргэлсэн усны савнаас DNA тест хийж үцэхэд харамсалтай нь таараагүй. Ингээд энэ хийгдсэн DNA тест болон ямар ч одоо тайлбаргүй үлдсэн үйл явдлын дараачаас л мөрдөгчд энэ хэрэг дээр Langford болон тэдний гэр бүлийн бусад гишүүдийг хэрэгт ол сэжигтэй этгээдүүд биш гэж үзээд альби ёсоор одоо сэжигтний тоноос хассан юм. За ингээд гурав дахь дэвшүүлсэн онолно гэх юм бол Brothers гэр бүлийнхнийг энэ бүх үйл явдлыг өөрсдөө сэдээд өөрсдөө хийгээд байгаа гэх хардлага байсан байгаа. Ойр хавийн оршин суугчдын зарим хэсэг нь Brothers гэр бүлийнхэн өөрсдөө энэ бүхнийг сэдэж хийгээд байгаа юм биш үү гэж хардчихсан юм лээ. За тэгэхээр тэдний гэр бүл бол энэ хэдэн жилүүдэд эхлээд 315 сая долларын байшинд амьдарч агаад дараа нь нүүгээд 770 сая долларын байшин руу орчоод тэг хамгийн сүүлд энэ одоо 1.3 сая долларын байшин худалдаж авсан явдал нь дахин дахин одоо ингээд санхүүжилт хийгдээд байгаа ипотекийн зээлтэй нь холбоотой байхаа гэж үзчихсэн юм билээ. Жилээс жил ирэх тусам үнэтэй байшин худалдаж авч нүүж явсаар агаад
эцэстээ бүр ингээд ипотекийнхаа зээлийг төлж чадхаа болонгуудаа аргаа бараад өөрсдөө нэг ийм арга хэрэглээд бүх зүйлээс зугатах гэж шалтгаан гаргаж ирсэн нь энэ байхаа гэж үзчихсэн ба. Тэгсэн мөртлөө яагаад өөрсдөө тэр 1.3 сая долларын байр авчаад нүүж ороочгүй байжээж байнга шаху засварын ажил хийгээд бүр нүүж орхоо болохоор шийдсэн байжээж шинжилэл хийгээд байсан нь бол бүрч тааварлшгүй болгож үлдсэн юм лээ. Тэгээ бас нэг хардлага байсан нь өөртөө занл хийлсэн захиа өөртөнд лөгөө явуулахар угаасаа хин гэдэг нь мэдэгдэхгүй явсаар агаад эцэст нь энэ бүхнийг ямар нэг медиа студ анхааралтай аваад энэ явдлаар нь кино сэдүүлж хийх юм бол өөртөдтэй тохиолдсон энэ түүхээ их хэмжээний мөнгөөр үнэлж болох юм байна гэдэг талыгч харсан байж магадгүй гэж хартажсэн юм. Үүнээс гадна зөвхөн Бродисийн гэр бүлээс гадна ойр орчмын бусад айлуудын зарим нь ч гэсэн одоо занл хийлсэн захиа авчихсан гэдэг нь бол ил болсон. Тэгээ ялангуяа нөгөө одоо байшингаа нурааж хоёр байшин болгох чинь гэдгийг зөвлөлөөс нь татгалцсны дараачаас тэр захианууд хөршийн айлд очиж исэн болохоор энэ бүгдийг Дерек өөрөө бичиж хүмүүст рүү явуулсан байна гэж хартах хардлага нь эхэлсэн юм билээ. Мэдээж энэ хардлагыг бол Дерек өгөөсгсөн. Тэгээд ч одоо энэ захианаас олж хэдэн жилийн туршид өөртөө асар хүнд сэтгэлийн дарамтанд орж зовлон зүдгүүртэй цаг хугацааг туулсан талаар онцолж хэлсэн нь одоо хартжсэн хүмүүсийг хоёрдмал боталтай болгосон ма. Тухайн гэр бүлийнх нь тэр аяараа сэтгэл зүйн трама аваад өөртөө одоо ингээд нүгэд орч чадахгүй аргаа барж зархыг оролдож тэрнээс гадна ингээд урдны амьдарчсэн үүцээхэнд ч гэсэн захаа бас очижсэн юм бол Брорис гэр бүлийнхэн киноны санал авах гээд өөрсдөө рүүгээ ингээд захаа бичээ сууж ийн гэдэг нь угаасаа утгагүй байсан. Үүцээхэн гол нь бол тухайн захааг тоогоогүй хайцсан. Харин Бродисийнхэн энэ одоо захаанаас айгаад яаж чадахгүй болцсонд гол очир байгаа. Ерөнхийдөө бол бодоод үзэхэд энгийн уур амьсгалтай ямар ч гэр бүл өр хүүхдээ зовоон байж тэгээ өөртөө ингээд сэтгэл санааны гүн хямралд орон байж ийм зүйл хийхийг бол хүсэхгүй. Хэдийгээр энэ хэргийг дэлхийн өнцөг болонд байх гэмт хэрэг сонирхож сонсдог бүх хүн өөр өөрийн зүгээс санаа дэвшүүлж ярилцдаг ч гэсэн цагдаа мөрдөгчд ажиллаад мөрдлөг явуулаад хэрэгт холбоотой байх магадлалтай сэжигтэй гэж бодсон хүмүүсээс нь байцаалт аваад ч одоо өдийн хүртэл энэ хэрэг unsolved буюу одоо гэмт этгээд нь баригдаагүй шийдэгдээгүй яваа хэрэг юм бэлээ. Тэгээ ямар сайндаа кино болж хийгдээд мэдээж одоо кино хийгдхийн тулд бол асар их судалгаа хийгдэж цагдаа яасан одоо тийм мөрдлийн үеэр юу болсон ямар өнцгүүдээс энэ хэргийг илрүүлэхийн тулд ажилласан гэд бүхэл талаар нь ухаж үтсэн боловч бүх хүнд таашгүй нууцлагдмал хിവэрэ үйлцсэн нь одоо нэг бодлын бас амарч юм шиг байна. За тэр захиан дээр олдсон эмэгтэй хүний ДНХ репорт бол мэдээж цагдаа нар дээр одоо хүртэл хадгалаастай байгаа. Тэгэхээр хэрэг хуучирдаггүй гэдэг үг байдаг шиг хизээ нэг өдөр одоо магадгүй хэдэн 10 жилийн дараа The Watcher баригдчихэ ч гэдэг юм уу те тиймэрхүү мэдээлэл гарахыг бол хинч өгөөсөхгүй. Би бол энэ хэрэг дээр хуршуудын айл нэг хүн байхаас гарцаагүй гэсэн бодолтой байгаа. За энээс өөр тайлбар ол хэлж сунжруулмаргүй байна. Харин сонсогч таны бодол юу байгаа талаар комент хэсэгт заавал бичиж үлдээгээрэй. Баригдахгүй байгаа ажиглагч этгээд бол Брорис гэр бүлийг хэдийгээр бие махбодыг нь гимтээгээгүй ч гэсэн сэтгэл санааны бол асар хүнд дарамтанд оруулж чадсан ийм нэг аимшигын ч юмэр хэрэг байна. Тэрнээс гадна энэ явдал бол ДНХ хөгжөөгүй үед гарсан хэрэг биш. Бүр одоогоос 9 жилийн өмнө одоо 14 онд анх болж исэн хэрэг гэхэд технологи сайн одоо хөгжсөн өнөө үед хин нэгнийг занл хийлж өөрөө баригдахгүй явна гэхээр нэг л одоо юм толгоонд бууж өгөхгүй сонсогч та одоо яг өөр дээрээ бас нэг ингээд энийг төсөөлөд үзээрэй. Яг нэг хой ингээд шинэ байр авчаал нүүж орхоос үр бүр ингээд байж адал байжсэн чинь одоо нэг гаж донтооч хэмээр хүнээс гэр бүлийн чинь бүх зүйлийг мэдээд цахаа ирээд ах юм бол хэний ч дотор угаасаа арцаа штэ. Тэгэхээр яг энэ бүхнийг туулах нь байтугай бодход ч ингээд дотор муухармар одоо Watcher гэх киноны бодит түүх бол ийм байна.
зарим хүмүүс бол ингээд бүр тоглоом нарийн хийгээд Дерек тэгээд өөрөө тэр одоо цахаа бичсэн хүн рүү хариу бичгүй яасан юм бол чи химбэ гэд цахаа энэ төр одоо харилцсан бичилцээд бас өөдөөс нь те занл хийлсэн цахаа бичээд өөрийг нь одоо жинхэнэ айлах хэвээр байсан юм шүү гэсэн байсан. Яг одоо өөрсөндөө ирдэг цахааны шууданд хариуг нь хийчих юм бол тэр хүн ингээд цахаа одоо өгөхдөө авчих штеп энэ төр гэсэн. Тимэрхүү зүйл бол бичсэн мүлээ. Тэгээ энэс гадна бол гэрийн гадна дотор бүгдийн камер жуулчих юм бол бит зүйл ингээд авчирч хийгээд байгаа юм чам. Хин ирээд байгаа юм уу те харагдаад баригдэн штэ гэсэн байсан. Тэгээ өнөөгийн ийм одоо юм хөгжсөн үед хяналтын камер гарснаас хойш гемт хэргийн гаралт бол багассан болохоор тийм зүйлээр асуудлаа шийдчихгүй уулс орныг дамансан нууцлаг гемт хэрэг болгох бараг шаардлага байсан ч юм уу үгүй ч юм уу гэх хүмүүсээс зөндөө байлээ. За ингээд үнэхээр одоо юм хөгжлөө гэд хэрэгтэн баригддаг байсан бол аль хэдийн 14 онд бичээд удаагүй байхдаа баригдаад тэрүүхэн тэндээ ингээ болсон явдал нь өрнөд дуусчих байсан хэрэг өдөө олон жил баригдахгүй яваад тэр бүр одоо хүмүүсийн ярааны сэдв болж кино хүртэл болоод амжсан түүх бол ийм байна. Хэсэг хугацаанд ч гэсэн одоо яг жинхэнэ хэн бичсэн юм бол гэж толгоо гашлахсан тийм хэрэг байлаа. Энэ удаагийн дугаартай хамт байсан сонсогч танд баярлалаа. Та бүхэн хоёр дахь өдөр болон хагассан өдөр бүрийн өглөө 10 цагаас манай дугааруудыг хүлэн авч сонсоорой. Ингээд дараа дараагийн сонирхолтой дугааруудаар иргэн уулзлаа. Түр баяртай сонсогчдоо.